За ямар ч хэлсэн ингээ хууль зүйн дотоод хэргийн сайттай болох юм шиг байна. За өчигдөр хууль зүйн байнгын орон дээр би лавлсан л да. Шадар сайд учрал гоо бид нар 23 онцож байгаа шүү дээ гэж хэлээ. Тэгээ өнөөдөр 24 дахь хоног юм байна л да. Би өөр гайхаад байгаа. Тэгээ 24 хоног одоо хууль зүйн дотоод хэргийн сайтын статус нь тодорхойгүй. Ийм явж ирлээ. Эний цаана одоо юу нуугдаж яваа? Ямар юм байваа? Ерөнхий сайдаас одоо хууль зүйн дотоод хэргийн сайдаас одоо нэгэн танилцуулагч байгаа юм чи ингээ сайд л да. Ямар учир шалтгаан байна гэж та нар бодож байна. Тэрийг би нэг асууя. За тэгээд одоо үнэхээр мэрэгжлийн байх ёстой үндсэн хуулийн зэц маань үндсэн хуулийнхаа дагуу ажиллаа. За Монгол улсын ерөнхийлөгч бас энэ хүнд хэцүү цагт ард түмнээ сонгогдсон ийм ерөнхийлөгч дээд танхимынхаа үүргийг гүйцэтгэж чадлаа. Энэ улс орон бол ёстой маш хүнд байдлын ирмэг дээр байлаа шүү дээ. Тэгээд тэр байнгын орон дээр ганцхан биел нэхэд байгаа юм л да. Хууль зүйн дотоод хэргийн сайдыг. Гэхдээ танаа намынхаа яагаад ихтгүй юм бэ? Сайн улсууд залуучууд зөндөө байна. Би харж л байна. Сая энэ хүнд хэцүү үед арчилсан нам үнэхээр нам шиг байж ил. За манай энэ бүрэг дэрж шүү. Би манай намын дарга Одонгийн зогт гэрэл Амгалан Баатар гişүүд. Ийм гişүүдтэй байсны хүчинд энийг даван туулж гарлаа шүү бид нэр. За одоо та нарын өмнө бас юм байна харж байна. Одоо нөгөө юу гэлээ? Намтайгаа тэмцвэл одоо улсгүй олчих гээд байдаг. Авилгатай тэмцвэл намгүй олчих гээд байдаг. Тэмцэхгүй бол улс оронгүй олчих гээд байдаг. Ийм л байдалд хоёр очичоод байна. Тийм учраас санаа тэр намын хуралч нэг иймэрхүү болоод байгаа шиг байна. Би тэгж харж байгаа. Тэрийг одоо бүгдөө ч мэдчихэж байна л да. Тэгээ энэ хоёр нам хоёулаад ажтайхаа явчихсаа гэж бодоод байгаа юм би. Тэгжээж энэ улс орон өнгөтэй өдтэй байна л да. Энэ дээр та бүхэн ямар бодолтой байгаа вэ? Цаашдаа яах вэ? За засгийн газрыг байгуулахад би хэлж ирсэн. Дэмжиж байна. 68-тай олонх засгаа байгуулад ажиллах хэрэгтэй. Дангаараа. За та бүхэн тэгээ ерөнхий сайдын эрх мэдэл дотор 2-3 нам аруулаад ингээд хийсэн байлээ. Тэгээ эн чинь одоо танхимынхаа зарчмаар нөгөө гэрээ хилцээ байд юм бол тэрнийхээ дагуу ажиллаж чадчих байгаа юу? Ямар байгаа вэ? Тэгээ жоохон хэврэгэл болоод. За Гамбат гишүүнд баярлалаа. Гамбат гишүүн бол авилгачтай нүүрстэй хийх танд мөр зэрэгцэн хамт явах ийм нөхөр байна гэж би зүгээр хараад биш хоёр сонсгол дээр бас хамтарч ажилласан хүний хувьд ийм итгэл үнэмшилтэй болсон. Энэ асуудлууд бол ер нь зүгээр нэг авилгын хэрэгч биш. Ер нь сая болж өнгөрсөн асуудлууд бол эрхвэрж байгаа намын даргаар дамжуулж гүйцэтгэх засаглалын ороод сууж улмаар хууль хяналтын байгууллагуудын удирдлагыг томилох, чөлөөлөх, эрхийн төлөөх тулаан болсон шүү. Яагаад тэгэхээр энэ бол зүгээр нэг конопны асуудлууд байгаагүй. Энд оролцож байгаа одоо олон хүмүүс энэ өдрүүдэд нүүрсний жинхэнэ хулгайчтай бизнесийнч өөр олон талаараа ашиг сонирхол зөрчил одоо юутай нэгтэй гэдэг зүйл нь улам тодроод байгаа. Тэгэхээр энэ танхимаас бид нар нам үл харгалзаж энэ манлайллыг үзүүлж явах шаардлагатай. Тухайлбал одоо энэ асуудлын дараа бид нар сайн өвгийн Ганбаатар гишүүний санал болгосон улсын их хурлын гишүүнийг 4 жилийн хугацаанд хуулийн байгууллага шалгаж болохгүй гэдэг асуудлыг хэлцэх гэж байна. Энийг хэн зохион байгуул яваад байгаа юм? Ганбаатар гишүүн та хоёр дандаа хүний өмнөр урдуур одоо гарч ирдэг болов л яасан юм бэ? Адмиралтай амар өсгөлэн холбоогүй гэж одоо итгэл төгс хэлсэн үуч таа шүү дээ. Одоо ямар учраас өнөөдөр улсын их хурлын чуулган дээр амжиж
Улсын их хурлын гишүүнийг шалгаж болохгүй гэдэг ийм асуудал барьж орж ирээд байгаа. Юунаас айгаад байгаа? Хэний захиалгаар яваад байгаа? Тийм учраас хууль шүүхийн өмнө эргэтгэж шүү. Улсын их хурл бол одоо хулгайч нарын оргондог газар биш. Ялангуяа энэ нүүрсний хулгайтай холбоотой асуудлууд хуулийн хяналтын байгууллагуудаар үнэн мөн тогтоогдож бүрэн эрхийн асуудал хөндөгдөхийн өмнө амжих гэсэн юм шиг ийм захиалгын арга хэмжээгээ нэн даруй тасан зогсоохыг бид анаас шаардж байна. Дараагийн асуудал дээр энэ асуудлыг хилцэхэд би энэ Ганбаатар гишүүний саналыг би дэмжихгүй байхыг их хурлын гишүүдэд нам үл харгалзан бас уриалж байна. За хууль зүйн сайдын хэлж байгаа ярьж байгааг сонслоо. За ямар ч гэсэн гэмт хэрэгтэйнд тэмцэх нөхцөл байдал арай өндөр түвшинд очих нэ гэж ойлголоо. За их хурлын гишүүд бид ч гэсэн ер нь бол одоо юун төлөө 126 гишүүнтэй болсон мэлээ. Тэгээ тойрог уралгоноос 7-8 гишүүд байгаа. Бид нэр бас ёс суртахуунтай баймаар байгаа. Заавал тэр прокуророос тэр бичиг нь ирж ээж бид нар яадаг биш. Тэгэхгүй л одоо нэг 20-30 хүн яллагдаг шаардлагатагчдаг. Тэгсэн мөртлөө өөртөө очиж шалгуулдаггүй. Тэгээ барьцаанд байгаа нь улсын их хурл тэр чигтээ барьцаанд байгаа. Нөгөө талаар тэр нүүрсний өшөө бас юмд холбогдсон хүмүүс бол ганцхан бид нар л эндээ мэдэхгүй байгаагаас ш манай хоёр гөршүүл бүгдийг мэдчихэж шүү дээ. Энэ одоо бидний энэ хурлыг